сайн байна уу? Энд байна. Тэгээд би ковид туссан талаараа бүр 23 подкаст хийжсэн баг. Тэгээд гэхдээ энэ удаа бас яг ингэж итгэрсэн талаараа ч гэсэн хэлчихсэн. Гэхдээ яг дэлгэрүүлж ярих шаардлагатай юм шиг санагдчихэн. Тэгээд тэрийг хэлчихв гэж бодсон юм. Тэгэхээр энэ болохоор итгэрлийн нэг хаалга буюу яг эзэн бууж уух хаалгын нэг л тээ. Энэ талаар би бас намд цэгчийн тухай илэрний хүүхэд одоо асуудалтай очиос хүүхдийн итгэрсэн тухай хүртэл бас подкаст хийжсэн байгаа тэр талаар бас дахиж харж бас болно шүү. Тэгэхээр өнөөдөр хийх гэж байгаа юм болохоор ер нь дөнгөж ковид эхэлж явах үед би манай гэрт ковид туссан байгаа ковид тэгээд цэлбрээр нь хүүхдүүд маань тэр тороодоор итгэрсэн маш хурдан. Вакцин тэр гараагүй байсан үйл дээ. Тэгээд миний хувьд бол тэр нь бол маш хүн туссан байгаа. Би ер нь тусахгүй байгаадсан. Тэгжсэн хамгийн суулт туссан. Тусахтаа гайхуу итгэрчээсэн чинь би яг гатаа гараад бити гараараа гэсэн чинь гатаа гараад барилж явж хагаад бүр хүндрүүлээд тэгээд маашаас нь би хэвтэр турсан байтаа. Тэгээд сүултээ явж чадахгүй, шатаар явж чадахгүй болоо. Тэгээд тэгэхээр ер нь бол урд нь бас өвдчихсэн хүний хувьд би энэ тархлаа антар бас бусад хүмүүсээс жоохон дор байсан байж магадгүй. Тэгээд ямар ч хэлсэн гэсэн яг ковидын үеэр бол маш хүндрэлтэй байдал орсон. Тэгээд сүултээ өдөр болгон хүмүүстэй нэл залбирчээш нэг мэрэг гаг өдөр болгон залбиралтаа. Тийм байсан. Гэхдээ тэр үед бас эзний нүгсэл байсан. Яг манай шинэ байшинд орсон. Нэг сайхан байгаль хараалт тэгэл гоо хөвтдөг шивтжээ санана. Тэгээд гэсэн мөрлөө 5 өдөр би идэвхжүүлэлт хийчихэл библийг зааж авахдаа яг босвол тэр цагт гайгүй бол хүмүүс залбирч яахт ямар ч өвчнгүй хүн шиг болоод дуусаал бистэй орлого баг мөлхөд очижсэн. Тэр үед бас идэвхжүүлэлт маш хүчтэй байсан. Нэг үнээр махан би суул дараа үед эзэн үнээр илүү агуу ажилтдаг гэсэн мөр. Тэг үнэн байсан. Ер нь бол маш их хүмүүс идэвхжүүлсэн. Чөлөөлөгдчихөйг харж байсан. Тэгээд тэгсэн мөртлөө өөрөө би болохгүй байсан. Тэгээд би бүр ингээд зөндөө залбирсан л та одоо та бүхэндээ хэлсэн баг бүхэл арга хэрэгэлсэн, хөөсөн, залбирсан, тулсан тэгэл зөндөөл юм болсон л та. Тэгээд хамгийн сүүлд нь өөр сүүлд амжилт чадхаа болсон. Тэгээд хам залбирчсэн хүмүүс бүр хүртэл баг л чи юу бүр юм нэг үл хэлсэн багт хэш хасан тэгээд гимшигтэй баг л бүх юм аа гимшсэн. Тэгээд эцний өмнө очисон. Тэгээд сүүлд нь болохоогад эцэг минь ээ гэд очисон л доо. Тэгээд би танд энэ төршлийг хөтлө уншиж өгье гэж бодож байна. Еврей 4:16 Тимд бид хэрэгцээтэй цогт туслах нэгүслийг олж өршөөлийг хүлээн авахын тулд нэгүслийн хаан ширээнд зоримгоор очицгаа юу гэж. Гэтэл яг энэ үед бол зоримгоор гэхээс илүү гэтэл нэг хайрлагдсан охины хувьд би очисон л доо. Хүн бол урд нь ингээд эзэн дээр үнэхээр гууж замда цөхөрч очиж явах үедээ би бүр ингээд байдгаараа одоо багаст нүрээр газар нагаал эцэм нэг л очиод маш их бууж өгчсэн тохиолдол зөндөө байдаг л та. Ямдан дээр ажлууд дээр, ажлын талбар дээр, амьдрал дээр, өвчин дээр тий уртнаас өвчтөө байхдаа үнэхээр тэгж эцнийг очиж хүлээж авч эцэг бүрэн чөлөөлөх тэр нэг бүрэн чөлөөл цэвэрлж өгөөч эцэн тань үнэхээр бүрэн бууж өгч ингээд нүрээр наан газар одоо үнэхээр газар шаан үнэхээр гууж залбирчсэн байтал. Энэ удаа болохоор би тийм яад ч юм зөрөгтэй очисон. Хичнээн махан би өвчтөө байсан ч гэсэн би айтайхан очиод тэгээд эзэн минь би өнөхөр миний цаг болсон тийм бүх хөстөн болов би тийм бүх яа. Би яг одоо миний амьсгал богдож байна. Тэгээд өнөхөр боломжтой бол тэр миний амиг авах хөстө бол аваараа. Би миний цаг болсон юм уу гэж өчсөлтөө. Тэгсэн чинь тэгж хэлэл дуусаагүй шууд би итгэрсэн. Шууд гүн амьсгал авал ингээл яг битэрл явчихсан би мэдсэн. Тэгэл бос бол өндөгөө суулт талхалт эхэлсэнтэй маашаас нэхлээд яваад гэлсэн л тэ яг итгэл явагдсан баа. Тэгээ тэр үед эцэн дээр би үнэхээр бас яг нэг очисон хаан ширээний өмнө өршөөлөй хаагад очисон. Тэгээд дараа нь хэлсэн чиний энд байх цаг болоогүй тий чинд их их ажлууд зөндөө байна гэр оронд чинь үйлчлэх үйлчлүүд зөндөө байж гэн гэж юу нэгэн хэлсэн л тэ. Жохон зэмлэнгүй шахав хэлсэн. Тэгтээ ер нь бол их тухайн үед үнэхээр амьсгал богдоод хэцүү байх үед бол хэцүү байсан учраас тэгсэн баг. Тэгээ дараа нь ч гэсэн бас нэлээ хүндрэлүүд гарч ирсэн. Тэгээ тэр үед бас би маш их илчрэлт авч ирсэн. Распутны талаар, тэгээ шоронгийн талаар, бурхан гэл кино үзингдэг гээл тэгээ тэр өвчтөй байх үед би маш их энерж нэгүсч өвчтөй хүмүүсийг маш их залбирч ирсэн баг. Тэгээд өөрөө ягаад идэрхгүй байгаад бас яхаан бас иччихсэн байгаа зүгүүдэл та. Тэгээд бас яг энэ нэгтрэлэн дээр бас би эцэн дээр бас дахин бууж өгсөн баг. Тэр энэ бууж өгөх явдал бол эцэн яг зурандр бод бууж өгөх явдал бол маш олон талбар дээр хэрэг болтой. Би ажлын талбар дээр би баргал дуртай ажилтаа авар гуйлгал ордог гэсэн хүн. Эмэгтэйсэн чинь яг ажилд орох чинь яг дундад насны эмэгтэй хүн датагийн ажилд орно гэдэг амар хэцүү байсан. Тэгээд тэр үед бас ингээл бүр цөхрөнгөө баралт эцэн минь нэгэл чичир хэлмэхэр
эзэн өмнө ирчихсэн тэл эзэн бүр ингэ тэдүү удаа авлаа хийгэн шид шавлаа яагаад болохгүй юм таны хийх гэсэн газар л хийхэд би болохгүй байх гэд эзэн намаа ингэ одоо үгийн хаалга тошуулж үзүүлж яг тэр цамаар бас явуулсан байдаг л та аа тэгээд үнэхээр мөнгө санхүү ч юм уу янз янзын замаар би зөндөл алхачлаас л төвчэн зовлон тэгээд өчнөн замаар алхачихсан гэсэн эзнээс суралцах юмуд бурханд ингэ би яг хүснээр нь хийхгүй байгаа ч юм уу те эсвэл зүрхсэтгэлээ яг бүрэн зөөлрүүлж чадахгүй байгаа ч юм уу тийм тохиолдолд эрдэмлж ах утаан хугацаат ч юм уу эсвэл үнэхээр яг цагаатлах юм бол те ямар нэгэн юм а тутуу хийгээд байна гэдгээ би олж хардтал та тэгээд яг тэр ковид үеэр бол үнэхээр би 21 хоног хэвтэрт байсан 21 хоногийнхаа сүүлийн 6-7 хоногт нь би ингээд амьсгалахын тулд бүр ингээд амьсгалж чадахгүй боогдчихсэн тийм байгаа тэгээд сэтгэл мөртлөө би ковидтэй хүмүүсээ залбирахаар нөгөө нь мар өргөж авсан юм шиг идэрчдэг байсан тэгэхээр тэгээд яг тоо яг тэр үед бас заримдаа бас юм дуу холонуудын амьд над руу таарч байсан. Чи өөрөө одоо хүнийг итгэж чадахгүй, өөрөө өөргө итгэж чадахгүй гэж чи бутыг яж итгэх хэвтэй гэл тэр үед нэсгүүцэл би биш харин сус идэг танаар зайл гэл сүултээ бүр эсгүүц чадахгүй бүр тэгээд түр дүлэтэн моргоод юу тулалдах тэнхээгүй яаж шиг тэнхээгүй болсон. Тэгээд намаа залбирач өгөөч гэл хоёр юм одоо хүнээс гуугаал байна залбирч байсан. Тэгээд тэр хоёр хүн маань ч гэсэн сүулт нь ер нь бол яг өгсөн байдаг. Тэгээд тэр үед ч надад амар хүнд байсан. Сүултээ залбирах хүн хүртэл болсон. Тэгээд үнэхээр одоо үгдгийн зүгээр хамт залбирч байгаа хүмүүстэйгээ одоо үгдгийн хүмүүсийг ингэ залбирах итгэгээд байдаг. Тэгсэн мөртлөө өөрөө өвчтэй байгаад байдаг. Учир нь болдохгүй тийм нөхцөл байдал би орсон л та. Тэгээд тэр үед үнэхээр би эзэнтэйгээ үхэлдээрээ бууж өгсөн дахиад эзэмний яг цаг нь болсон бол урд нь бол би тэмцэлтэй намайг эдгэж өгөөч гэж очижсэн бол энэ удаа яг удаа миний цаг болсон үнтэй үнэхээр таны аим амьсгал танаас өгд юм байна айц минь. Таны амьсгал болгон танаас байдаг гэдэг би үнэхээр амьсгалтай олон та талрах юм байна. Эзэн минь таны миний цаг болсон бол аваач гэж очисон. Яг үндэ зөрөгтэйгээр очисон баг. Тэр үедээ тэгж очоод яг хаан шин сэнтиний өмнө очиход би хилж дуусаг үтгэрсэн. Тэгээд үнэхээр эзэн дотор нь бууж өгөх процессууд янз янз байдаг байгаа. Би дахиж уншвэн Еврей 2:16. Тим би хагарцтай цагт туслах нэгүслэг олж өршөөлийг хүлэн авахын тулд нэгүслийн хаашаанд зоригор очицгоё. Тэгээд эцэм тань үнэхээр хайртайгаа. Бурхны нэгүсэл үнэхээр хангалттай. Тэгээд эцэм үнэхээр сайн. Тэгээд таны тэр зүрхэнд байгаа талбар, харилцаанд байгаа талбар, таны амьдралд байгаа яг эцэнд бууж өгөөгүй тэр талбарууд байх юм бол хэрвээ эцэн илчилж өгөх юм бол зоригор очиод чөлөөлүүлээд цэвэрлүүлээд даваргаа тий. Тан таглахаа шаарлахтай бол очиод эзэм нэнийг аваад өгөөч. Нүрс байдлыг гаргаад өгөөч. Ингээд эртхэн хэл цэвэрлүүлэх явдал маш чухал байгаа шүү. Тэгээд эзэнд үнэхээр энэ бол итгэлийн басны хаалга. Тэгээд энэ хаалган дээр юу нь бол төрүүлж чадсан байх л та. Эсвэл энэ харга дээр ихтэй хамгийн хүмүүс хамгийн сүүлд нь л очдог. Бүх харга чарга хайж тэ одоо залбирчлуулж хүмүүсээр залбирулж өөрөө зүтгэж хөөж одоо юу гэдгийг өөрөстэй боломжтой эмдэг томлог бүх юмар явчих. Тэгээ сүулт нь болохоо харал очдог багталтаа. Тэгтээ уг нь бол хамгийн түрүүнд л энэ хаашрын өмнө очих ёстой. Тэгээ тамсалтаа нь бид нэр тэрийг харч чаддгүй. Тэгээ тэр үед бизнес бас гимжсэн. Тэгээ тааж гисэн бас хэрэг тэгжсэн болвол эцсийн өмнө зөвхөн очроо. Тэгээ охиныгоо цэвэрлээрээ, хүүгээ цэвэрлээрээ. Таны өмнө ирж ингээд ихээ тэгээ итрэлэн чинь явахгүй ч юм уу ямар нэг юм чинь болохгүй байгаад үнэхээр эсний хаан ширний өмнө эсний мэрэгөө хааныг эснийг хаан очороо гэж хичэн гүлэн гоч байна. Баярлалаа.